сайн байцгаана уу эрхийн мөндөд үзэгчдээ. Үзэгч та бүхнийхээ энэ өдрийн төмөн амар амгалан айлтхан Нутгийн удирдлага 25 цорол нэвтрүүлгийнхаа ээлжид 3 дахь дугаарыг өргөн барих гэж байна. Ингээ өнөөдөр хүндэтгэлийн өргөөний хүндэт хооморт өрн залсан зочдоо танилцуулъя. За нэвтрүүлэг эхлэхийн өмнө Монгол улсад одоо Нутгийн удирдлагын шинэ тогтолцоо үүсч хөгжсөний 25 жилийн ойн баярт зориулан аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлаа санаачлан одоо хүргэж байгаа энэ нэвтрүүлгийн одоо гол агуулгыг танилцуулах нь зөв болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ ойг тохиолдуулан үе үеийн одоо сонгуулийн бүрэн эрхийн хугацаанд баримталсан бодлого, за хийгдсэн томоохон бүтээн байгуулалтууд, гаргасан шийдвэрүүд, за бас тухайн одоо он цагийн онцлог үйл явдал амьдралыг одоо бас энэ ярилцлагаараа дамжуулан үзэгчтэйгээ хуваалцъя гэсэн юм аа. Өнөөдөр бол 2000-аас 2004 оны одоо бүрэн эрхийн хугацаанд ажиллаж байсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг, за хурлын даргыг бас энэ ярилцлагын хамжтаа би урьсан байгаа. За өмнөх нэвтрүүлгээр бол 1996-аас 2000 онд иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо бүрэн эрхийн хугацаанд ажиллаж байсан 30 төлөөлөгчийн бас төлөөллүүдийг та бүхэнтэй уулзалж, яг тэр тухайн он жилүүдэд Эрдэнэ хотод ямар амьдрал өрнөж байсан, юу болж исэн, ямар бодлого шийдвэрүүд гарч ий гэдгийг бол бас түүхээс нь, дурсамжаас нь, гаргаж исэн одоо ажлаас нь ингэж хуваалцсан хүргэсэн бол өнөөдөр 2000-аас 2004 оны одоо энэ хугацаанд аялах гэж байна. Нэг осондоо бас түүхэн цаг хугацааны юм сайхан дурсамжийг Эрдэнэ хотын амьдралыг одоо бас та бүхэнтэйгээ хуваалцах байна гэсэн үг юм. За ингээд өнөөдөр хүрэлцээрсэн зочдоо та бүхэнд хүнд итгэлтэйгээр танилцуулъя. 2000-аас 2004 онд аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын даргын албыг хашиж байсан Шари бүгийн Гамбат мөн 2000-аас 2004 онд аймгийн эдийн төлөөлөгчдийн хуралд тэргүүлэгч болон төлөөлөгч нараар ажиллаж байсан хүмүүсийг танилцуулъя. Дамжин сүрэнгийн Галбаатар, Пүрэв сүрэнгийн Лавг сүрэн, Диждийн Байгаль, мөн бидний урлагийг хүлээн авч Мижид оржи Ямар жаргал, Шарвын Их баяр, за Баатрийн Мянган баяр, Хишиг сүрэнгийн Олзоотар гэсэн ийм одоо хүмүүс хүрэлцээрсэн байна. Та бүхэндээ энэ өдрийн бас амар амгалан айлтгая. Сайхан амарчж байна. Монгол улсад бас Нутгийн удирдлагын шинэ тогтолцоо үүсч хөгжсөний 25 жилийн ой мэндийг хүргэе. За манай Эрдэнэ хотын хувьд бол одоо 23 жилийн түүхтэй 7 дахь бүрэн эрхийнх нь хугацаа одоо хэрэгжээд явж байгаа ийм том бүтцтэй байгууллага байна гэж хэлж байгаа. Ингээ би эхний асуултаа бол мэдээж хурлын даргад тавимаар байна. 2000-аас 2004 онд одоо иргэдийн төлөөлөгчдийн хурал маань хэдэн төлөөлөгчтэй байваа. Эндээс бас тэгээд онцлогоосоо шууд яриад бас явчих واخа гэж бодож байна. За телевиз үзэж байгаа та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. За манай аймгийн төлөөлөгчдийн хурлын 3 дахь бүрэн эрхийн хугацаа 2000-аас 2004 онд хэрэгжсэн байгаа. За манай хурлын одоо нэг онцлог бол улс төрийн талаас бол Монгол Ардын хувьсгалтын тэр үеийн нэрээр үнэмлэхээ олох одоо суулгыг бүрдүүлсэн. За ардсан намын одоо төлөөлөлтөй бие даагч төлөөлөгчтэй ийм хурлын бүрэлдэхүүн байсан. За эдийн засгийн хувьд манай аймгийн хувьд бол өөрийгөө санхүүжүүлэх хэмжээнд хүрээгүй. Өмнөх 4 жилд ардсан холбоо өвслийн маань одоо бас аймгийн хурлыг бүрэлдүүлж ирсэн. Тэр үед бол манай ганц манай Монгол улсын хэмжээнд бас ингээд нийгмийн шинэ тогтолцоонд зэлжиж ирсэн учраас эдийн засгийн хувьд хараахан бэхжээгүй ийм үеэс одоо ийм байдалтай ийм аймгийн эдийн засгийн нийгмийн онцлог бол иймэрхүү байсан. Тэгээд одоо аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд бол эрдэнэ төлөвлөрийн их онцлогтой байсан л да. Жишээлбэл одоо манай бадарч доктор байсан. Жишээл бид нар одоо бас турсан санжи ягаад энэ төлөөлөгчийг ярих хэрэгтэй бол Монгол улсад шинэ үйлдвэр одоо сэлэн үйлдвэрийн одоо хүрээ хөгжүүлсэн ийм Монгол улсын хөдөө аж ахуйн мундаг одоо доктор манай хуралд одоо ажиллаж байсан. За эрдэнэ төлөвлөрийн 3 захирал Эрдэнэ төлөвлөрийн ерхий захирлын одоо 3 захирлын одоо албан тушаалагч гэсэн хүмүүс ажиллаж байсан. За ингээл нам улс төрийн тодорхой одоо туршлагаараа бол одоо Монгол Эрдэнэ төлөвлөрийн Монголдоо бас төшиг болох ийм одоо мянган баярлалаас ахуулаа тийм ээ. Ийм хүмүүс бас ажиллаж байсан. Залуучуудын төлөөлөгч бас тодорхой хэмжээгээр ажиллаж байсан. Одоо манай Баттөлөг, Төрөлөг дарга гэдэг Эрдэнэ цэг гэдэг ингийн залуучуудын төлөөлөгч ажиллаж байсан. Ийм одоо өөрмөцтэй аль талынхын туршлага талаас ч тийм ээ
одоо улс төрийн талаасаач ажил амьдралын босгыг одоо алхсан тэр талаасаач гэсэн хосолсон өнгөн зөв одоо хосолсон ийм хурал байсан. Хэдэн төлөөлөгч? 30 төлөөлөгчтэй. Тэр үеийн одоо хуулиар тийм байсан. За энэ дээр бол дахиад нэмээд хэлэхэд бол энэ дээр манай төлөөлөгч дараа нь ярина. Бид нэр бол манай үед бол хэд хэдэн содон үйл явдал болсон. Жишээлбэл манай зүгээр нутгийн өөрөө удирдлагынхаа байгууллага өмнөөс ярих юм бол нутгийн өөрөө удирдлагын байгууллага хөгжөөд 10 нас хүрээгүй байсан. 10 нас хүрээгүй. Тэгээд бид нар Монголын нутгийн удирдлагын холбоотой тохироод Эрдэнэтэд манай аймгийн хурал санаачилж анх удаа 2002 оны намар нутгийн өөрөө удирдлагын 10 жилийн Эрдэнэт тэмдэглэсэн. Энэ бол одоо тэгэхээр бүх аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлууд манай Эрдэнэтэд цуглаж энэ карнаг соёлын оронд хурлаа хийж нутгийн өөрөө удирдлагын 10 жилд бид нар юу тохиолд улсын хэмжээнд шүү дээ тийм ээ. Ямар сорилт бэрхшээл тулгаруу яа давуу туулж чинь аль аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд ямар сайн туршлага байна уу, ямар анхаарах асуудал байна уу гэдэг он практикийн байгуулалт хийсэн. Одоо манай улсын хурал засгийн газраас одоо хүмүүс ирж ингэж өргөн бүрэлдэхүүнтэй ажиллаж байсан. Би энийг яагаад ярьж байгаа юм гэхээр зэрэг манай хурал өөрөө тэр үед бас Монгол улсынхаа хэмжээнд нутгийн өөрөө удирдлагын байгууллагын үүслүүдийг нэгтгэн дүгнэх ололт амжилттай харилцан зохицоход бас чухал хувь нэмэр оруулсан гэж ингэж хэлмээр байгаа юм л да. Нөгөө талаас бол бид нар Орхон аймгийн хэмжээнд анх удаа 2002 оноос эхэлж төрийн одоо үйлчлэгээний өндөр соёлтой загвар аймаг болох асуудыг манай хурал дэвшүүлсэн. Ер нь бид нар энийг яагаад дэвшүүлсэн юм гэхээр зэрэг нутгийн удирдлагын шинэ тогтолцоо өөрөө нялх маягтай тийм ээ, олон жил одоо болоогүй. Тэгээд төрийн удирдлагын шинэ тогтолцоо бид нар дасах цаашаа тогтолцоогоо удам сайжруулах шаардлага байгаа. Энийг одоо манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бид нар тэргүүлэгчид төлөөлөгчид ойлгоод ерөөсөө Орхон аймаг л өөрөө тэр хангаан бүстэй ч юм улсын хэмжээнд одоо төрийн үйлчлэгийг хамгийн сайн хүргэдэг, хамгийн хүртээмжтэй хүргэдэг, хамгийн илүү соёлтой хүргэдэг тийм аймаг болох юм гэдэг ийм зорилтыг дэвшүүлжсэн. Тэгээд энэ зорилт бол хэд хэдэн бүрэн эрхийн хугацааг хамар цаашаа хөгжсөлдөө хамгийн сүүлд 2002-оос 16 оны хурал эргэн төвтэй төрийн үйлчлэгийг ингээл явж байгаа шүү дээ, жишээлбэл явж исэн. Энэ маань бол нөгөө төрийн үйлчлэгээ, нөгөө иргэдийн төлөөлөгчдийн хурал, Орхон аймгийн засаг даргын тамгын газар, нутгийн захиргааны байгууллагын үйлчлэгээ төрд одоо сайн иргэдээ сайн үйлчлэх гэсэн утгаа болгоор байсан байх гэж бодож байна. За тэгээд нэг зүйлийг хэлчихье. Гадаад харилцаанд бид нар эргэлт гаргасан. Манай аймаг нутгийн өөрөө удирдлагын байгууллага Шведийн Сектуна коммунтай бол харилцаатай ажилласан. 2002 оны 11 сарын ихээр одоо бид нар тавсрын дарга бид нар одоо саадын хурандаа бид нар явж ирсэн. Улаануд хотын засаг даргатай Орхон аймгийг хөгжүүлэх одоо хамтын ажиллагааны саглагчийн гарын үсэг зурж ирсэн. Яг тэр үеэс л өнөөдөр Улаануд Эрдэнэт хотын харилцаа ингэж өгдсөн. Тэгээд Германы одоо Митвайда хот вэ, Болгарын Бургас хот вэ, Өвөр Монголын хэд хэдэн хот вэ. Ер нь тэр 4 жил бол Орхон аймгийн хөгжлийг ганцхан дотооддоо биш, бас гадаадын найз нөхдөдөө хамтарч тийм ээ хөгжлийг олон талаас нь харах энэ нөхцөлийг бүрдүүлж ирсэн. Гэдгийг бол зориул хэлмээр юм шиг байна. Тэгээд одоо ингээд харддаг юм бол түүх эргүүлэх тэрэг харахтай зэрэг банкны систем тэр энэ 4 жил бүрэн бүрэлдсэн. Жишээлбэл капитрон гэдэг одоо анод гэдэг ч юм уу тийм. Ер нь одоо хуучин байсан 2-3 банкнаас бусад банк энэ 4 жил бүрдсэн. Энийний цаана юу байсан гэвэл иргэдийн одоо мөнгөн хадгаламж, иргэдийн банк санхүүгийн байгууллагатай үйлчлэх төр үйлчилгээ эргэлт гарсан. За тэгээд дээр нь бол мэдээж одоо ер нь төрийн онцлог биелдэг шивлэл бидний сая бас ярьж ирсэн 7 сургууль ашиглалтанд орж ийлээ л да тийм ээ. 4 жил 7 сургууль орно гэдэг бол энэ том амжилт. Ер нь аль ч үеийн юу ховорхон тоологдох жишээлбэл Жайкагийн Японы Жайкагийн одоо шугамар бол 5 сургууль орж ирсэн. 14 дугаар сургууль хоккей хөлбөмбөр барьсан. Ингээд олон одоо содон одоо газар өмчлөлт түүхэн шийдвэр гаргасан газар өмчлөлт жишээлбэл ингээд манай хурлын одоо үйл ажиллагаа бүрэн эрхийн хэрэгжижсэн энэ хугацаанд Орхон аймгийн одоо эдийн засаг нийгмийн хөгжил хүн амын амжиргааны төвшин тийм өөрийгөө санхүүжүүлсэн гэдэг ингээд олон сайхан зүйлийг дурдмаар юм шиг байна. Бид нар тэгээд манай төлөөлөгч мэдээж цааш нь дэлгэрүүлээд ингээд явна шүү дээ. За иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын одоо албыг хашжуулсан Ганбат даргын хувьд бол бас нэлээд олон содон үйл явдлуудыг бол товч бас хэллээ л дээ тийм ээ. Тэгэхээр одоо ингээд тэргүүлэгч төлөөлөгчд маань бас тухайн онцлог үйл явдлуудыг ярих бах. Би Мянганбаяр даргаас бас нэг зүйл тодруулж асуух гэдэг юм л да. Ер нь одоо яг 2000-аас 2004 оны хувьд бол
эрт нутгийн одоо нийгмийн эдийн засгийн байдал ямар хөө байв. Дээр нь бас нөгөө хотын хүн амын бодлого гэж юм бас их чухал байсан цаг үе те. Энэ үед юу н ямар хөө байсан бэ? За дээр нь одоо яг өнөөдрийн энэ өндөрлгөөс харахад өнөөдөр яг нутгийн өөрөө удирдах ёсны энэ дээд байгууллагын үйл ажиллагаа юу н танд ямар чиг шугамаар явж гин гэж хөгжлийг яаж харж гин вэ гэдгийг бас асуумаар. Үеийн хуралд сууж исэн хүмүүсийн талаар уулзалт зохиож энэ аймаг орны өмнө толгомцсон зорилтуудыг хэрэгжүүлэх талаар хурлын байгууллага ямар ажил хийж ямар үр дүнд хүрч ирснийг бас тодтогч ярьж ингэж хамт олондоо хөргөж байгаа юм сайхан арга хэмжээ сохиож байгаа юм байна. Тэгэхээр яг энэ хурлын байгууллагт би бас нэг 7-8 удаа сонгогдож ажилласан хөлтэй. Улаанбаатар хотын ардын депутатын хурлын депутат 2 удаа, ажилчны орёны одоо хан уул дүүргийн 2 удаа, Эрдэнэт хотод 2 удаа ингээ үндсэндээ нэг 6-7 удаа сонгогдож ингэж ажиллаж исэн. Тэгэхээр энэ ардчин шинжилэл гарах энэ үед 90-ад оны үеэр манай ардын хурал яг ардын хурлыг удирдах байсан манай Монгол Ардын Явсгалт намын төв хороо 90-ийн хурлын байгууллагыг бас бие даалгаж цааш нь ардын депутатын хурлаас бүтэц захиргаанаас салгах нь бас зүйтэй юм гэсэн ийм бодлого чиглэл бол бас аль хэзээ боловсрогдож энэ чиглэл хандлагыг гаргаж ирсэн юм уу? Ингээ 1989 онд ардын хурал одоо үндсэн хууль зарим нэгэн өөрчлөлт хийж энэ хурлын байгууллагыг ардын депутатын хурлын гүйцэтгэх захиргаанаас ардын хурлын тэргүүлэгчд гэдэг ийм одоо тэргүүлэгчдийг одоо байгуулах нь зүйтэй юм. Ер нь одоо цаашдаа ер нь одоо орон нутгийн би өөрөө удирдах ёсны байгууллагыг салгаж биеийн даалгах нь зүйтэй юм гэсэн ийм чиглэл гараад ингээд 89 оны 7 сарын 5-нд манай аймгийн ардын депутатын хурлын чуулган болж энэ чуулганаар аймгийн ардын хурлын тэргүүлэгчийг шинчилж шинээр байгуулсан. За тэр үед намаас ямар чиглэл барьж исэн бэхлээр нэгэн шинээр байгуулагдж байгаа байгууллагыг ер нь намын хорооны 1-р дарганаар одоо бас энэ байгууллагыг давхар хашиж удирдах цааш нь хөлгөр дайран зогсоох бодлого шийдвэрийг боловсруулахад бас намын бодлогыг бас зөв оруулах нь зүйтэй юм а гэсэн ийм чиглэл гарч би энэ 89 оны 7 сарын 5-нд энэ Орхон аймгийн ардын хурлын тэргүүлэгчийн даргаар сонгогдож энэ бол орон тооны биш ийм даргаар сонгогдож ажилласан. За ингээ 90-ад оны үед энэ манай арчилсан одоо арчин шинжил болж зах зээл ажлын одоо юун систем шилжих зүйтэй гэсэн энэ юуны дагуу 90 оны 7 сарын 19-ны үед одоо 3 шатны арчилсан сонгуул болж тэгээ энэ сонгуулиар бас энэ ажил төрлөө өгсөн. Тэгээ энүүнээс цааш ингээд 90 онд өгсөн. За тэгээ энэ 90 онд байгуулагдсан манай ардын хурлын тэргүүлэгч энэ байгууллага бол энэ хурлын байгууллага бол ер нь 94 он хүртэл ер нь хэвээр энэ статусаар ажиллаж явсан юм шиг байлаа. Ер нь би тэгээ тэр ажиллаа өгсөн. За тэгээ 94 оноос хойш тэр арчилсан шинэ үндсэн хуулийг хэрэгжүүлэх үндсэн дээр тэр иргэдийн одоо иргэдийн хурлын гэдэг ийм юугаар жинхэнэ утгаараа бол 94 оноос манай Эрдэнэтэд хэрэгжиж эхэлсэн ийм төвхтэй ийм зүйл шүү байгаа юм. Тэгэхээр яг 90-ад оны үед одоо бүгдээрээ мэдж байгаа л да Монгол орн бол бас шинэ нөхцөл байдал шилжсэн, зах зээл шилжсэн, арчилж шилжсэн. Энэ үед бол энэ улс орны нийгэм эдийн засаг түүгээр барахгүй одоо орон нутагт энэ зорилтыг хэрэгжүүлэхэд бие дааж ажиллах энэ шугамар нэлээд ажил хийх нь зүйтэй юм гээд. Ингээ 90 онд энэ сонгуул болоод бас яг дээрээс чиглэл мэглэл бас хуучин одоо системийн үеэр бас манай ардын аймгийн иргэдийн хурлын дарга аймгийн дарга хоёрыг бас сонгох ийм чиглэл мэдэнд ирсэн. Тэгээ энэ хурлаар бидэнд гэлцэж сонгогдсон төлөөлөгч ярилцаад иргэдийн хурлын дарагт одоо Оюнбатыг аймгийн гүйцэтгэх даргаар одоо Давлитваг одоо сонгох нь зүйтэй юм гэсэн ийм чиг дээрээс бидэнд өгсөн. Тэгээ бид нь бол яг бас энэ арчлын уур амьсгаагаар иргэдийн хурлын даргаыг сонгох ажлыг бас арчлын зарчмаар бас нэмж нэр дэвшүүлж одоо би санаж зүгээр худлаа бодож байна. Ариуна одоо Ганбатыг нэрийн дэвшүүлж ингэж өрсөлдөөж нэлээд маргаан тэмцээнтэй ер нь нэлээд хэдэн хоног хуралдаж
Тэгээд тэр хурлаар Ганбат аймгийн эрхтний хурлын тэргүүлэгчдийн дарга болж, Давлит аймгийн дарга болж ирсэн. За энэ хурлыг одоо дээрээс намын төв байгууллагаас одоо дэмбэрл ээж удирдах бид нь бас энэ асуудлыг яаж шийдэх вэ? Яаж түргэн одоо гарцыг гаргах вэ гэж бас нэлээд зөвлөж байж энэ бэрхшээлийг давж ингэж ясал да. За тэр хүн амын одоо юуны асуудал ярьж ах шиг байна. Ер нь Эрдэнэт хот бол яг хөө ер нь бус аймаг хотыг бодвол эдийн засгийн талаараа бас нэлээд тийм төлөвшөж хэлбэрчсэн ийм хот байсан. Ер нь тэгээд яг хөө бие дагаа цаашдаа ингээд улс орны хэмжээнд ингээд ажиллана гэхэд бас олон асуудал тулгарч ингэж исэн. Энийг л одоо бид аймгийн иргэдийн хурал бас болцоо нөхцөлийг ашиглаж санаачлаг гаргаж нийлээ ажил зохиож исэн. Ингээд энэ ч утгаараа яг энэ иргэдийн хурлын байгууллага цаашдаа бас ер нь бас манай улс орны хэмжээнд бас гайгүй ажилладаг ийм байгууллага болсон явдал бол 1990 онд одоо 90-94 онд ажилласан тухайн иргэдийн хурлын одоо үйл ажиллагаантай бас салшгүй холбоотой байхаа. Тэнд бас суур дэвсгэр нь бас ямар нэг хэмжээгээр тавигдсан ийм одоо зүйл болсон байх гэж ингэж одоо бодож байна. Эрдэнэт үйлдвэрээс би одоо төлөөлөл болж энэ хурал энэ баг хамт олон дотор одоо орж 4 жил миний анхны одоо сонгуул хүлээсэн 4 жил байсан. Яг тэрнээс хойш дахиад 2-3 удаа энэ сонгуульд ажлыг эрхэлж оролцож явсан юм аа. Тэр их эзэгтэй үе байсан яг энэ 2000-аас 2004 он. Ягаад гэвэл 98-аас 2000 онд Эрдэнэт үйлдвэрийн 98 онд Эрдэнэт үйлдвэрийн одоо шагдрын утган бэлэг гэсний удирдлагын банк солигдоод ингээд нэг яг манай үйлдвэрийн одоо удирдлага баг бүрэн бүрэлдэхүүнээр өөрчлөгдсөн ийм цаг үе байсан юм байгаа. Тэгээ 2000 онд энэ үйлдвэртэй яг ажиллаа хийгээд үлдсэн миний хувьд үйлдвэрийн хуралд төлөөлөх энэ их том үүрэг байсан. Манай хамт ажиллаж байсан одоо санжээ захирал гэж захирлууд маань одоо бас сонгуулиар ороод ирсэн ийм их ИТХ-ын үе байсан. За ингээд нэг бодлын одоо юу гэдэг үйлдвэрийн удирдлагын баг бүрэлдэхүүн бас нэлээд том зай завсрыг эзэлж энэ хуралд ажиллаж байсан гэдэг утгаараа ч юм уу. Одоо миний хувьд өнөөдөр ингээд бодоход сүүлийн одоо 3 удаагийн сонгуульд ажиллагээд ингээд бодоход хамгийн их одоо хүчтэй ажилласан оюуны өндөр потенциалтай байсан яг одоо нутгийн өөрөө удирдах ёсыг орон нутагт жинхэнэ ёсоор одоо хэрэгжүүлэхэд томоохон үүрэг гүйцэтгсэн ийм нэлээд онцлогтой ийм хурал байсан гэж ингэж ойлгоод байгаа. Энэ хурлын 4 жилийн хугацаанд одоо манай Эрдэнэт хот төлөвлөсөн төсвөөс татаас авах болсон. За энэ асуудлыг одоо орон нутагт газрын хэвлэлийн баялагаас төлбөр төлөх Эрдэнэт үйлдвэрийн эзэмшиж байгаа газрын талбайгаас төлөх төлбөрийг нэмэгдүүлэх гэх мэт ийм замаар одоо энэ хугацаанд энэ асуудлыг шийдсэн. Үүнээс хойш Эрдэнэт хот маань зөвхөн одоо өөрийгөө санхүүжүүлээд зогсохгүй одоо улс орны төлөвлөсөн төсөвт улам жилээс жилд илүү одоо хөрөнгө одоо хөрөнгөлүүлж байсан. Энэ юуг харахад бол бас яг энэ манай багийн ажлын одоо тодорхой үр дүн болов гэж ингэж боддог. Нөгөө талаар эргээд одоо ингэ бодоход авилга хэл ахуултай тэмцэх тухай ажлын одоо хэсэг байгуулж энэ хэсгийн ажиллах ажлын одоо журмыг боловсруулж бүр тэр үед гэдэг утгаараа өнөөдөр эргээд харахад энэ бол үнэхээр одоо Эрдэнэт үйлдвэрийн Эрдэнэт хотын уучлаарай энэ хурлын байгууллага бол орон нутагт одоо олон зүйлийг шинээр эхэлж байсан, олон зүйлийн анхаалагч байсан гэсэн ийм одоо бахархалтай зүйл байдаг. Гэрэл их ёслолын ордныг байгуулах тухай шийдвэрээ гаргаж байсныг санаж байна. За одоо юутай орон нутагт гэмт хэрэгтэй тэмцэх энэ ажлыг жинхэнэ ёсоор нэхлүүлж өнөөдөр хүртэл үргэлжилж байгаа энэ одоо албыг байгуулж ажиллаулж байсан. Гэх мэтийн зүйл байна. Одоо эдийн засгийн талаас нь тодорхойлж ярил одоо манай эдийн засгч бас нэмжээнд ярих бах. Тэгээ миний бодлоор бол энэ хуралд одоо бас дараа нь хэд хэдэн
хорол сууж байсан гэд зэрэгцүүлээд харах юм бол хамгийн өргөөжтэй хамгийн шинэлэг зүйлийг хийж байсан ийм хуралцаа л гэж боддог шүү дээ. 2000-аас 2004 он бол бас л шилжилтийн үе. За тэгээд тэр дундаа нийгмийн амьдралын гол зүйл бол эдийн засаг, тэгээд те бэхжих, чадварчих. За тэгээд аль салбар руу ямар одоо эдийн засгийнхаа хөрөнгө оруулалтыг хийх үү гэдэг бас л ийм чухал шийдвэрүүдийг гаргадаг байсан баг. Ингээд галаатар доктороос асууя те тухайн удаа төлөөлөгчөөр сууж байхад эдийн төлөөлөгчдийн хурал дээр одоо ямар төсвүүдийг баталдаг байв, ямар бүтээн байгуулалтын ажлуудыг хийдэг байв, эдийн засаг юу нь ямар чадвартай байв. За ингээд Монгол орн бол түрүү хэлсэн энэ нийгэм эдийн засгийн шинэ тогтолцоон шилжсэн, эдийн засгийн зах зээл шилжсэн гэж яригдлаа шүү дээ. За энэ үеэс хойш бол би орон нутгийнхаа иргэдийг төлөөлж хурлынхаа байгууллага 5 удаа одоо төлөөлж суусан юм байна. Энэ удаа бол 2000-аас 2004 онд хэрхэн одоо төлөөлөгчөөр ажиллаж байсан чиглэлээс ярив. За Монгол улсын эдийн засгийн хувьд гэх юм бол их хямралтай байсан. За орон нутгийн хувьд гэх юм бол орон нутаг 2000 онд 186 сая төгрөгийн алдагдaltaй төсөв байна. За улсаас 800 сая төгрөгийн татаац авдаг ийм эдийн засгтай байсан. За энэ эдийн засгийн хувьд нь бол нэлээд жоохон тодруулж ярих гэж бодож байна л да. Яагаад тэгэхээр зэрэг би энэ хурлынхаа байгууллагын дэргэд анх удаа судалгаа шинжилгээний ажлын хэсэг гэж байгуулагдсан. Тэр судалгаа шинжилгээний ажлын хэсгийг бол би ахалж байсан нэгдүгээр. Хоёрдугаарт бол 2000-аас 2004 онд анх удаа Эрдэнэ сан гэж их том сан байгуулсан. Одоо хурлын төлөөлөгчдийнхаа саналаар энэ сангийн хяналтын зөвлөлийн гишүүн байсан учраас энэ дээрээ тогтож 2-3 жишээ ярих гэж бодож байна л да. Түрүүн би хэллээ улсаас бол 800-аад сая төгрөгийн татаац авдаг байсан. За энэ бол нэг талаасаа Эрдэнэ төлөвлөртөө их холбоотой. За 1998 онд түүхэндээ анх удаа Эрдэнэ төлөвлөр алдагдaltaй ажиллаа шүү дээ. Гэхдээ зэсийн үн бол $1674 байсан. За бид нэр бол 2001 оноос энэ Эрдэнэт тийм маань одоо төсөв одоо нааштай өөрийгөө нөхдөг болсон энэ үед бол 1700-аад байсан. За 2002 онд би 2002 оны 3 оны жишээ татах гэж байгаа учраас зэсийн үн $1559 болж унсан байсан. Энэ эдийн засгийн нөхцөл бол одоо манай Эрдэнэ төлөвлөр Эрдэнэ хотын амьдрал бол энэ дэлхийн зах зээлд уялдаатай учраас эндээс би нэг 2-5 дурдлаа шүү дээ. За ингээд божиттой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэний үр дүнд ялангуяа 29 дугаар засгийн газрын тогтоол гэж том тогтоол гарсан. Тэр тогтоол бол орон нутагт өмч шилжүүлэх тухай тогтоол. За энэ өмч шилжүүлэхтэй холбогдуулж бид нэр Эрдэнэ сан гэж байгуулсан. Эрдэнэ санг бол ердөө 20 сая төгрөгөөр л байгуулж байлаа шүү дээ. Тэгээд жижиг дунд үйлдвэрийг нэмэгдүүлэхэд энэ одоо зээлийг ашиглана гэдэг ийм зорилготой. За 1-ээс 5% хүйтэл өгдөг байсан. Тэгээ бидний одоо үед бол энэ сан маань 800-аас тэрбум төгрөгийн одоо хөрөнгөтэй болж өргөж чадсан. За 2003 онд манай хотын эдийн засаг бол үндсэндээ өөрийгөө санхүүжүүлээд нөхөөд одоо үлдсэнийг нь бол улсдаа өгдөг ийм хэмжээнд хүрч чадсан. За нэг л жишээ дурдъя л да. 2003 онд бол манай Эрдэнэ хотын төсвийн орлого 4.8 тэрбум төгрөг болсон байсан. За хотын төсөв бол одоо 1.6 тэрбум төгрөг. За үлдсэн 3.2 тэрбум төгрөгийг 3 жилийн дотор бараг 4 дахин нуглаад улсдаа өгдөг болсон байна шүү дээ. Энэ хэмжээнд бол энэ хурлын үед бол Эрдэнэ төлөвлөрийн удирдлагууд, хуралд сууж байсан удирдлагууд бол их сайн ажилласан. Дахиад нэг жишээ татъя. За ер нь хуралд сууж байгаа төлөөлөгч гэдэг бол энэ орон нутгийн одоо хөгжлийн стратегичл гэж ойлгох хэрэгтэй л да нэг талаасаа. Нөгөө талаасаа энэ иргэдийн амьдрал ахуйг дээшлүүлэх хөтөч гэж ингэж л харах ёстой. Тэгж ажиллах ёстой. За 2000 онд бол Оросын холбооны улсад одоо Ельцинго буугаад Путин гэж хүн гарч ирлээ шүү дээ. Путины явуулж исэн бодлого бол орон нутагт өмч өгнө гэдэг ийм бодлого хүчтэй тавьж эхэлсэн. За манай улс болохоор зэрэг анх удаа бидний үед бол орон нутгийн өмчтэй болсон байх нь шүү дээ. За энэ талаар бол манай лавсрын дарга бол илүү сайн ярих болов гэж. Энэ үед бид нэр Монгол улсын аюулгүй зөвлөлд тооцоо хийж явуулж ирсэн. Эрдэнэ төлөвлөрөөс
одоо хашигт малтмлын нөөц ашигласны төлбөр орон нутагт бол сумандаа 10%, аймагт 20% өгдөг ийм жишг байсан. Өгөөгүй. Энийгээ та нар буцааж өгөө. Буцааж өгч чаддгүй бол тэр их өрөндөө суудгаа гэдэг асуудлыг тавьж ирсэн байна шүү дээ. Энэ ард түмнөөс гарч ирсэн тэр судалгаатай ажил гэдэг бол үнэхэрийн төр засгийн чихэнд очдог. Цаашаа бусад хүмүүстэй ярихад бол их сайн болдог байхгүй юу? Тэр утгаараа манай хуралдаан бол судалгаан дээр үндэслэн шинжлэх ухааны шийдвэр гаргадаг ийм л хэмжээнд л ажилладаг байсан гэж хэлж болно доо. Аргагүй л нөгөө эдийн засагч хүн тоо баримт нь бараг цээжин дотор нь явж штэ тий. Бас их сонирхолтой бас магадгүй манай үзэгчид за 2000-аас 2004 онд одоо бас аймгийн эдийн засаг ямар хэмжээнд байсан, төсвөө яаж бүртгүүлдэг байсан, төсөв нь юу н хэд байсан гэдгийг сая галаатар төлөөлөгч ярианаас бараг илүү сайн ойлголт мэдээл авсан байх гэж бодож байна. Одоо Монгол ардын нам одоогор тийм ээ олон байсан. Гэтэ ардчилсан намаас 2 төлөөллөөсөн. Түүний нэг нь их хоёр тэргүүлэгч тийм ээ. Таны хувьд одоо нэг өсөндөө сөрөг хүчин байсан байж тээ тий. Тэгтээ ер нь хурлын процессын үйл ажиллагаа ер нь хэрхэн явагддаг вэ? Тухайн үед танд магадгүй одоо их тийм чухал содон доктор шийдвэрүүд юу байсан гэж ер нь үздэг вэ? 2000-аас 2004 оны иргэдийн хуралд одоо би сөрөг хүчин болсон одоо ардчилсан Монголын үндэсний ардчилсан нам байсан юм аас нэр нь. Тэгээ үндэсний Монголын үндэсний ардчилсан намаас 2 хүн сонгогдсон. Нэг нь бэлтгэсэн хүн байсан, нэг нь би байсан. Ингээд хоёлаа байсан. За энэ үед одоо би одоо тэргүүлэгчээр одоо манай ч бас их тийм гоё юу байсан л да. Хурлын бүрэлдэхүүн бол бас сөрөг хүчнээс 2 хүн байгаа ч гэсэн нэг нь оруулж ингээд тэргүүлэгчтэй ажиллуулах гэсэн энэ югаар бол одоо би тэргүүлэгчээр сонгогдсон гэж 4 жил одоо аймаг орон нутгийн амьдралд одоо иргэдийн хурал түүний тэргүүлэгчдээс одоо ажуулах арга хэмжээнд бүх үйл ажиллагаанд оролцож явлаа. За энэ хугацаанд одоо юу болсон бэхээр үнэхээр манай иргэдийн хурал бол маш их оюуны потенциалтай, маш их дайчин, тэгээ их тооцоотой удирдлагаар орон нутгийн одоо төр захиргааны байгууллагыг бол цаг тухайд нь бол маш сайн чиглүүлж удирдах чаддаг. Тодорхой хугацаанд нь бол тогтоох шийдвэрийг зөв гаргаж өгдөг ийм байгууллага байсан. Үүний үр дүнд одоо 2003 онд анх удаа Орхон аймаг улсын хэмжээнд 1-р байр эзэлж байсан. Улсад. За энэ бол нэг түүх юм шиг. За дараагийн асуудал нь хөрөнгө оруулалтууд бол одоо манай нөхдөд нэлээд ярих баг. Тухайн үед бол Эрдэнэ хотын ерөнхий төлөвлөгөөг дахин тодтох үйл ажиллагаа явагдаж одоо манай Эрдэнэтийн одоо та нар сонирхолж итгэх 2 дахь суурьшлийн бүсийг бол одоо энэ 18 дугаар карьерийн тийшээ гэж ингэж тооцоож ингэж бүх юмнуудыг шинээр хийжсэн. Тэгээд бол одоо та нөхд мэднэ одоо энэ одоо булгийн одоо сэтэрхийгээд шорон зам байсан нэг тойрог тийм ээ. Энийг бол одоо хар зам болгосон. Захын хажууд 2 урсгалтай Эрдэнэтэд анх удаа 2 урсгалтай одоо Гүйтийн гудамж нэрлээд байгаа. Энийг бол одоо байгуулсан. За тэгээд одоо бас хурлын онцлог сайхан юм хэрэг ер нь бол би бол намайг бол сөрөг хүчин гэдэг талаас нь биш хурлын төлөөлөгч тэргүүлэгч гэдэг талаас нь асуудалд би ханддаг байсан. Хүмүүс тэр байдлаас нь хүлээж авч байсан. Тэгээд одоо 90 хотлог одоо анх удаа одоо энэ Олзбаатар төлөөлөгч би аймгийн засаг дарга аюутай тэр үеийн санхүүжилтийн дарга хэн Пүрэл аваг жаргал сумын засаг дарга хэн Хүрээ бэдэд одоо явж анхны одоо тэр шипийн холбоо харилцаа бүх юмнуудыг ингээд тогтоож ирж байсан. Үүний үр дүнд одоо барилгачдын талбайгаас Хэвсний уулзуур хүртэлх 1.4 км замын одоо гэрэлтүүлгийг Ирээний хотын хөрөнгөөр одоо үн төлбөрөөр тавьж өгч байсан. За тэгээд дараад нь улаан өд рүү бас бид нар одоо хурлынхан одоо оч тийм ээ бөөнөрөө одоо хурлын хамтын ажиллагааг ингээд тогтоосон гэх мэт энэ онцлог аймаг орон нутгийн гадаад харилцааг хөгжүүлэхэд бас гар бие оролцсон байдгийн 1996-аас 2000 онд би бас хурлын төлөөлөгчөөр сууж исэн. Тэгээд ингээд яхад бол хот нийтийн аж ахуйд оруулж байгаа хөрөнгө бол үндсэндээ бараг зовсон талдаа ер нь төсвөөс нэг ер нь л авч явах юмд байсан. 2000-аас 2004 онд бол одоо хот нийтийн аж ахуй хаас зүйлэг одоо тэгээд бусад одоо гэрэл гэгээ тийм ээ ийм юмдод одоо зарах хөрөнгө бол одоо 1 тэрбум төгрөг хүртлээ ингэж өсөж энэ хот нийтийн аж ахуй өнөөдөр энэ хотод одоо иргэд бөөнөр оршин суугт амьдрах дээр нөхцөлийг хангахад манай энэ хурлын үед бол шийдвэрлэлээ тийм шийдвэрлэх алхам авч яасан юм аа. Энэ богино хугацаанд бүхэл бүтэн 4 жилийн аймаг орон нутгийн бодлого шийдвэрүүдийг тухайн үед гарч ирсэн одоо чухал цаг үеийн асуудлуудыг ярина гэдэг бол бас их одоо тийм ээ цаг бол хүрэхгүй энэ бол үнэхээр одоо чухал. Тэгэхээр энэ 4 жилийн хугацаанд гарч ирсэн
яг одоо онцлох энэ хөтөлбөрүүд гэдэг юм уу шийдвэрүүдийг бид нар бас товчилж ярьж байна л та. Тэгээд лавсрангаа бол өмчийн харилцааны газрын даргаараас ажиллаж байсан. Тухайд одоо 2000-аас 2004 онд та төлөөлөгчөөр ажиллаж байсан. Сая бас хэллээ дурдагдлаа. Өмчийн тал дээр бол бас их чухал энэ бодлогын баримтчийг бол бид нэр хийж исэн гэж юм. Тэгэхээр энэ үед хичнээн өмч одоо бас манай Орхон аймагт тоологдчихив. Цаашид одоо энэ бодлого маань хэр их одоо тийм ээ тухайн гаргаж ирсэн тэр шийдвэрээс шалтгаалж суурь нь тавигдаж чадсан гэж та бас үздэг вэ? Тэгэхээр Монгол Улсын их хурлын 1999 оны 29 дэх тогтоолж гарсан юм аа. За энэ тогтоолоор бүх одоо аймагуд орон нутгийн өмчтэй болсон. За энэ өмчтэй болох асуудал бол нутгийн өрөө удирдлагын байгууллагын одоо бас нэг томоохон одоо үйл ажиллагаа хэрэгжүүлэх юм юу болсон юм. За манай аймаг үндсэндээ 2001 оноос эхлээд Орхон аймгийн хэмжээнд орон нутгийн өмчийн талаар баримтлах бодлого гэж анх удаага одоо боловсруулж одоо гаргасан ийм одоо хурлын бүр эрхийн хугацаа байлаа. За манай аймаг нийтдээ бол энэ 2000 оноос өмчтэй болсноороо одоо нийтдээ 16.2 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй болсон тэр үед. За тэгээд одоо манай бүр эрхийн хугацаа 2004 онд дуусруулахад 75.6 тэрбум төгрөгийн одоо хөрөнгөтэй болж өргөжсөн юм байна. За энэ одоо юунаас болж ингэж өргөжж байна гэхээр одоо бид дөрөв одоо бас манай хурлын дарга хэллээ. Одоо 7 сургууль нэмэгдэж баригдлаа. Соёл үйлчлэгээний бусад газрууд, замун зарим одоо амралтын газруудыг бас өөрийнхөө одоо харьяал өндөр юмд авсан. Мөн түнчлэн одоо бас зарим объектуудыг шинээр барьсантай холбоотойгоор одоо 75.6 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй болсон. Зөвхөн одоо энэ аймгийн эдийн төлөөлөгчтэй болон 3 дахь бүр эрхийн хугацааны юмыг би ярьж байна л да. За цаашлаад одоо ярих юм бол өмчийн талаар баримтлах бодлогоо зөв тодорхойлж за мөн одоо орон нутгийн өвчийг одоо судалтан борлуулах түүнээс олсон ашгаараа одоо бас эрдэнэ сангаа арвижуулах. За түрүүн бас манай дарга ярьж байлаа да. Эрдэнэ сангийн гол одоо сан бүрдүүлэгч нь бол өмчийн алба байлаа. Зэл болгон одоо орон нутгийн өмчийн байруудыг түрээслэн за төвгөрөө болон одоо бас өмч хөвчлөлөөр улсын орлогоо эрдэнэ сандаа төвлөрүүлдэг. За ер нь жилдээ бол өдөр 6-аас 800 сая төгрөг. Зарим жилд бол 1.2 тэрбум төгрөг хүртэл төвлөрүүлж байлаа. За энэ босроос одоо аймгийн өмч хөрөнгө бол тодорхой хэмжээгээр арвижсан. Одоо жишээлбэл одооны байдлаар бол 225 тэрбум хавцаны одоо төгрөгийн одоо хөрөнгөтэй болсон байгаа юм л та. За ер нь би боддгийн одоо бусад аймагуудыг бодоход харьцангуйгаар манай аймаг орон нутгийнхаа өмчөд бас жаахан нэлээд хөрөнгөтэй үлдсэн аймаг. За бусад аймагууд бол өмч хөвчлийн одоо анхны одоо шатуудаар бол нэлээд бүх нийт хөрөнгүүдээ бол хөвчилчихсэн ийм харагддаг юм байна лээ. Зөв манай аймгийн хувьд харин тодорхой хэмжээгээр одоо бас өмчөө бас авчулсан аймаг гэж би бас олон жил бас энэ өмчийн харилцааны асуудлаар бас бусад аймагууд зөрүүтэй ингэж ярьж хөөрч одоо тэр өмчийн хороондоор хуралцуулан зөвлөгөө янз бүрийн мэдээлэл авч яхад юм байд юм байлээ. За ингээд өмчийн талаар одоо авчруулах арга хэмжээ бол улам цаашдаа өргөж явж одоо манай аймаг бол анх удаага өмчийн харилцааны газар та болсон шүү дээ. Бусад аймагуудаас төрүүлж. Ер нь өмчийн харилцааны газар бол зөвхөн нийслэлд байсан. Тэгээ бусад аймагуд бол бүгдээрээ өмчийн албатай байсан. За манай аймаг бол өмчийн харилцааны газартай болж өргөжнө гэдэг бол тодорхой хэмжээгээр өмч хөрөнгө өссөн. За түүнийг төшөглөж одоо тодорхой хэмжээгээр бас ажлын байр нэмэгдүүлэх бас хөрөнгө төвлөрүүлэх ийм шинээр бүтээн босголт хийх юм ажлууд бүрдсэн юм аа гэж одоо хэлж болохоор байгаа маа. За би дагч гэж энэ хурлын бүр эрхийн хугацаанд байсан тийм ээ. Олзоотор төлөөлөгчид. За дээр нь таны бас ажиллаж исэн чиглэл бол энэ хотын бүтээн байгуулалт. За дээр нь одоо бас энэ хот төлөөлөлт энтертэй бол дэд бүтцгээд холбоотой ах. Яг тухайн үед одоо ерөнхий төлөвлөгөөгөө яаж хэрхэн гаргаж ирж исэн бэ? За өмнөх хуралдааны одоо бүр эрхийн хугацаанд бол яг энэ асуудал дээрээс дөнгөж одоо эхлэл суурийг тавиад явж исэн гэж ярьдаг юм байна. Тэгэхээр энэ бүр эрхийн хугацаанд Эрдэнэ тодорхой аймгийн одоо тийм ээ ерөнхий төлөвлөгөөг яаж баталж ив? Ер нь та төлөөлөгчөөр ажиллах хугацаанд энэ
хурлыг ямар томоохон хотын дэд бүтцэд өөрчлөлт хийсэн гэж бодож явдаг вэ? Бас үнэлдэг вэ гэдэг юм уу те? За тэгэхээр би бас энэ 3 дахь удаагийн энэ аймгийн эрдэнэ хурлын энэ сонгуульд одоо бие дааж нэр дэвшижсэн. Тухайн үед бол яг төмөр зам одоо манай төмөр замын хувьд бол тухайн орнотойгоо харьцдаг одоо энэ харьцаа уялдаа холбооны жоохон тийм их ойрхон биш. Төмөр замынхаа их нэлээд хандсан тийм байсан. Тэгээ ерөнхийдөө бас төмөр замд дуудаач өгдөг байсан. Нутгийн ажлын нэлээд орох, хамтрах энэ чиглэл өгдөг байсан л та. Дээр нь манай эрдэнтийн төмөр замын хувьд бол бас одоо байгаа орчин маань нэлээд одоо агаарын бохирдолтой, тооцоолтой орчинд байдаг хэмжил ингээд бас тодорхой бас шийдвэрлэх асуудлууд нэлээд байсан. Тэгээ ийм чүүднээс одоо бас ингэж өөрөө энэ төмөр замын ажлаа одоо энэ хажуугаар энэ аймгийн эрдэнэ хурлд бие дааж нэр дэвшиж тэгээ одоо бие даасан төлөөлөгч болж гарч ирсэн. Тэгээ яг одоо энэ 7 одоо эрдэнэ хурлын 7 энэ эрхийн хугацаанд бие дааж дэвшижсэн төлөөлөгч нэлээд байдаг баг зөв яг гарч ирсэн л би юм шиг байна тий. Тэгээ тохиол тий. За тэгээд ер нь яг бидний одоо тэр ажиллаж ирсэн үе одоо 2000-аас 2004 оны үед бол манай улсын хувьд одоо зах зээлийн эдийн засаг шилжээд 10 жил болсон. За Эрдэнэт хотын хувьд бол юу гэдэг одоо Эрдэнэт хот руу чиглэсэн баруун талаас Эрдэнэт рүү чиглэсэн одоо энэ шилж төлөвлөгөө нэлээ ихсэжсэн. Хотын хүн ам механикийн одоо өсөлт нэлээ ихссэн ийм үе байсан. Дээр нь одоо хуваараа бизнес эрхлэгчдийн одоо энэ үйл ажиллагаа нэлээд тогтцсон цаашдаа бас ингээд үйл ажиллагаагаа бас нэлээд өргөжүүлэх ийм санал хүслүүд нэлээд ирдэг. Тэгээ энэтэй холбогдуулаад тухайн үед бол одоо сая манай тэмдэглэгч ярьж байгаа энэ хотын хичгэлсэн одоо хотын энэ ерөнхий төлөвлөгөөг шинжлэх тодотгох ийм зайлшгүй шаардлага гарч ирсэн л да. Анхны одоо төлөвлөгөө бол Москвад эдийн дотны төлөвлөгөө бол Москвад хийгдсэн төлөвлөгөө байдаг. Тухайн үед бол анхны хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө одоо тодтол төлөвлөгөөг баталж ирсэн. Энийг бол Монголын одоо Монгол инженерүүд, Монгол мэргэжилтнүүд анх энийг баталж одоо Эрдэнэтийн говьлын хороолол за 2 3 дугаар бичил хорооллын одоо төлөвлөгөө анхтаа ингэж тодтогсон байдаг. Дараа нь л одоо ингээд 2 3 6 дугаар бичил хорооллын гэр хоолны одоо төлөвлөгөөг одоо хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөг тодтох юм захиалгыг бол манай одоо хурлын үед бол бас өгж ирсэн байгаа. За тэгээд 1998 онд эхэлсэн дархын эрдэнтийн замын ажил бол одоо бас бидний энэ одоо сонгуулийн хугацаанд одоо дуусаж манайх бол энэ замыг одоо бас хүлээж авч ирсэн. Мөн одоо булган тал руугаа бол тухайн үед яг булганы одоо энэ нас дэвссэн одоо арднаа гишүүн болсон ингээд нэлээд оролцоотой энэ ковид өрн оруулалтаар энэ булган эрдэнтийн замыг шийдэж за тэгтэн бид одоо бас энэ эрдэнэ доттой ковидын нэрмж гудамжийг одоо энд байгуулж тэр ковидын одоо тэр цагаан хаалга одоо тэр хөшиг ах тэнд байгуулж ирсэн. Ер нь зүгээр гудамжид ингээ ярих юм бол манай энэ хурлын одоо үед бол эрдэнэ хотын энэ одоо гудамжуудад нэр өгөх, нэрлэх ийм шийдвэрлэлд гарч ирсэн байна. За мөн одоо сая Ганбат манай хурлын дарга Ганбатар ярьж ирсэн Ганбатар ярьж тэр газрыг өмчлөх асуудал одоо шийдвэр гарч ирсэн. Тэгэхээр газрын өмчлөх шийдвэр гарч анхны одоо газрын өмчлөх одоо дуудлага хөдөлтөд явуудаж 3 эргийн одоо 3 одоо энэ одоо бизнес эрхлэгчдэр газар өмчлөх одоо дуудлага хөдөлтөнд явуулаад газрын өмчлөлт өгч ирсэн. Энэ бол одоо бас тухайн үеийн одоо бизнес эрхлэгчдийг дэмжиж ирсэн, жижигхэн үйлдвэрлэлд дэмжих одоо бас энэ чиглэлээр бол нэлээ одоо ийм идэвхтэй үйл ажиллагаа явуулж ирсэн л одоо бас нэг одоо жишээ юм гэж одоо хэлэх юм тий. За ер нь үе үе одоо энэ сонгуулийн бүр эрхийн хугацаанд ажиллаж исэн төлөөлөгч нар дунд бол бас эмэгтэйчүүдийн байр суурь бас зохилж исэн байдаг юм байлээ. Тэгэхээр 2000-аас 2004 онд ер нь яг энэ баг хамт олонд тийм ээ 30 төлөөлөгчд ер нь хэдэн хувийг эмэгтэйчүүд эзэлж исэн бэ? Эмэгтэйчүүдийн төлөөлөл олж исэн өнөдөр амар жаргал төлөөлөгч хүрэлцэн ирсэн байна. Тэгээ танаас энэ асуултыг асууя. За юуны өмнө Нутгийн удирдлагын 25 жилийн ойн баярын удахгүй болохын баярын арга хэмжээний хүрээнд манай аймгийн 2000-аас 2004 оны урлын төлөөлөгчдийн төлөөлөл болж энд хүрэлцэн ирж жилийн ярилцлаганд орж байгаадаа эмэгтэй төлөөлөгчийн хувьд баяртай байна. Миний биеийн тэр тухайн үед их онцлог байлаа л да. Аюун эндэрсэн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч тэргүүлэгчээр 96-аас 2000 онд байсан.
тэр үед манай Лувсан цэрэнгийн Хүчит Баатар битэр 1-аас 2-аад орж ирж исэн ийм 2 хүн байгаа юм л да. Тэгээд тэр маань хоровог мөнх усыг үзсэн бас манай нэг л том лидер байлаа. Тэгээд тухайн үед манай хуралд 5 эмэгтэй төлөөлөгч сонгогдож байсан. Одоо жишээлбэл за би болог багаас манай аймгийн хурлын нарийн бичгийн дарга, цэгмэд дарга, одоо энэ дулмаа дарга байж байна. Эрдэнэ цэцэг гээд манай одоо хурлын нарийн бичгийн дарга эрдэнэ цэцэг дарга, мөн ариуна гээд боловсролын газрын дарга. Энэ ариуна гээд 5 эмэгтэй төлөөлөгч байсан. Энэ бол төрүүчийн болон дараачийн одоо өнөө өдрийн хөрлөг явж байгаа хурлын төлөөлөгчдөөс хамгийн олон эмэгтэй төлөөлөгчтэй. Бараг одооны их хурл дээр байгаа шиг бүлэг бараг байгуулж байгаа эмэгтэйчүүдийн бүлэг гэдэг шиг ийм сайхан өргөн бүрэлдэхүүнтэй эмэгтэйчүүд орж ирснээрээ бид нэр бас их баярлаж байдаг. За миний хувьд тэр тухайн үед Баян өндөр сумын хэсэг даргын урлагчийн албан тушаал хашижсэн. За энэ хүрээнд би бас өөрийнхөө талаар хуралтайгаа холбож 3 зүйл дээр саналаа хэлье гэж бодож байна л да. Миний бие нь одоо байгаль орчин хөдөө аж ахуй, хот хөгжүүлэхийн байнгын хороонд ажиллаж байсан. Манайх чи байнгын хороотой байсан шүү дээ. 5-6 байнгын хороотой. Манай байнгын хорооны дарга нь болохоор төрүүний хуралд суугаад гарна лээ. Цагаач манай байнгын хорооны дарга байсан. Бидний тэр үед ажиллаж байхад одоо манай байнгын хороо хамгийн их ажилтай, хамгийн их орон нутгийг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулсан болов гэмээр байнгын хороо нэмийг нь л дээ. Яагаад гэвэл тэр үед байгаль орчин маш их сүрч исэн. Ойн, хулгай, дээрэм, байгаль орчин сүрч маш их хэмжээний гал гардаг ийм үе он жилүүд байсан. Нөгөө талаар Орхон аймгийн хэмжээнд хөдөө аж ахуйн тархаа боторхоо мал аж ахуй ихтэй. Одоо Эрдэнэ хотыг тойроод Болгон аймгийн нутаг 4 сумын нутаг дээр 700 гаруй өрх малчин өрх байдаг гэсэн л да. Тэгээ 3 дугаарт нь болохоор хот хөгжүүлэх талаар маш их ажил хийгдсэн он жилүүд. Яагаад гэвэл Эрдэнэ хот маань эргэн тойрондоо маш их хогтой, хур хогтой хэцүү байсан. Энэ байнгын хороонд ажиллаж байсан юм аа. Тэгээд 2001 онд маш их хэмжээний зууд болсон манай Орхон аймагт. Тэгээд байнгын хорооныхоо хувьд бид нар аймгийнхаа хурал саналд оруулаад аймгийн хөдөө аж ахуйн хүчит хичээлийн сан байгуулъя. Тэжээлийн сантай болъё. Яагаад тэгэхээр манай тэжээлийн сан байхгүй өвс тэжээл хүндрэлтэй бүр өвс бэлтгэх газар ч байхгүй тийм ган хажиг зун болоод өвлөн их хүүтрээд айхтар зудтай бархамтай мал их хэмжээний осолд орж ирсэн ийм үеэлдээ. Тэгээд одоо 2001 онд манайх санал оруулаад манай аймгийн иргэдийн хурлаар тэр санг байгуулаад сангаасаа 250 сая төгрөгийг Эрдэнэ сангаас одоо хоримтлуулж байгуулсан байдгийг. Тэр сангийн зорилго нь болохоор нэг мал тэжээлийг л зориулсан бүтээгдэхүүн одоо тэр өвс тэжээлийг яаж бэлдэх вэ? Мөнгө төгрөгийг аймгаасаа гаргаж ирсэн л да. Ингээд сангийн дарга нь бол тухайн үед хөдөө аж ахуйн газрын дарга байсан. Бадарч дарга Баян өндөр сумаас одоо би нарийн бичгээр ингэж ажиллаж байсан юм аа. Энэ бол эргэн тойронд зууд болж байхад маш их хэмжээний өргөн хүрээтэй асуудал өвс тэжээлийг улсын болон орон нутгийн фондоос гаргаж ирсэн ийм сайхан давуу талтай бас мал аж ахуйг хөгжүүлэхдээ маш их хэмжээний арга хэмжээ авч ирсэн он жилүүд манай хурлын үед байсан тохиолсон гэдгийг хэлхийг хүсэж байна. Нөгөө талаараа би түрүүн байгаль орчин гэж ярьлаа. Тэр хулгай айхтар байсан модны хулгай. Одоо жишээлбэл энэ их ар болог гэдэг энэ их сайхан ой манай Эрдэнэтийн ганц өөрийн статусын бүс. Ерөөсөө байгаль орчин сүрцэн хулгай маш их мод авцсан. Ерөөсөө тэр чигээр унаг мод бий болсон. Тэнд сайхан гол горхийн ширгээд алга болсон. Ийм үе байлаа л да. Тэгээд тэр манай ах чинь байгаль орчны сайд барсуул сайдын тушаал гараад ой нөхрөлүүд байгуулдаг гэсэн. Ингээд ой нөхрөлийг энэ талд одоо байгаа болдоо доржин болд гэдэг залуу ой нөхрөлөл байгуулж бид нэр тэнд нь очиод дараа нь 1 жилийн дараа болоход тэнд хөөхөн гол горхон урсдаг болсон тэднийхэн ой орчны байгаль орчны сайн хамгаалсан учраас их сайхан нөхөн төлжилт хийсэн ийм үе бидний он жилийн үедэд бас тохиосон. Хот хөгжүүлэх газар гэж хот хөгжүүлэлтийн талаар авах зарим арга хэмжээний тухай гэсэн тогтол манай хурлын үед гарч ирсэн. Эрдэнэ хот тэр чигээр хогонд баригдсан. Одоо хот хөгжүүлэх газрын дараагаар энэ хоёр дарга энэ сууж байна. Бид хоёр шин 80-90 машинаар нь хог ачдаг. Эрдэнэ үйлдвэрээс машин гаргана. Хэмжээний хүч Эрдэнэ үйлдвэрээс одоо энэ манай хуралд байсан энэ олон сайхан захирлууд асуудлыг шийдэж өгчээсэн. Одоо би бодоод байдгийг энэ морь барианы газар ингээд урагшаага явах Баян өндөр овооны зүүн хойд бүх газрууд хогтой 80 машин хог ачижсэн гэж боддоо.
миний бие одоо отогчвол газараас битээ ирж баг өглөөнөөс ороо хүрэл хог ачуулал зогсож идэг. Ийм он жилүүд манайх маш их бүтээн байгуулалтын Эрдэнэт хотыг сайхан хот болгох, өнгөтэй өөдтэй болгох. Ямар санд Эрдэнэт бол цэвэрхэн хотоо Багзаалаас нааш ороод ирэхэд Эрдэнэт хот маш сайхан цэвэр хот гэдэг нэр аяг бол манай хурлын он жилүүдийн 2004 оны үед шийдвэрлэгдсэн болов уу гэж боддгийг. За би түрүүн бас дурдж хэлсэн. Үнэхээр энэ 2000-аас 2004 оны бүрэн эрхийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлуудыг ярих юм бол бүхэл бүтэн ийм том одоо ном эмтгэх хэмжээнд хүртэл бодлого шийдвэрүүд бол энэ тухайн жилүүдэд гарч исэн. Тэгээ эндээс ерөөсөө нэг 10 хуудас юм л сая бараг бид нэр яринд дутагдаж гарлаа шүү дээ. Тэ 90% энэ ном дээр ингээ бараг үлдчихээн. Ингээ бодохоор үнэхээр түүхэн шийдвэрүүд олон ажлуудыг хийжсэн ийм бас хурлын бүрэн эрхийн хугацаа байжээ гэж харж байна. Тэгээд би одоо Ганбат хурлын даргадаас сүлж байгаа асуултыг асуух гээд байна л да. Бас магадгүй яг онцолж хэлхийг хүссэн боловч үлдээсэн одоо зөвлөд байвал манай үзэгчтэй хуваалцаач ээ. Дээр нь яг энэ он жилүүдэд ер нь манай Эрдэнэт хотын хүн ам ер нь хэр өсөж яваа, шилжит хөдөлгөөн хэр яваа гэдгийг бас тодруулан асууч ээ. За манай хурлын бүрэн эрхийн хугацаанд Эрдэнэтийн хүн ам бол өдөн хэмжээгээр өссөн байгаа. Тэгээ өдөн хэмжээгээр өсөх бас олон хүчин зүйл байсан байгаа. Нэгдүгээрт бол 2002 онд зуд болсон. Зуд болж одоо ялангуяа баруун аймагуудаас олон хүмүүс малаа алдсан. Тэгээд малгай болсон. Тэгээд дархан Эрдэнэт Улаанбаатар гурвыг зорьсон л да тийм ээ. Тэрний нэг нь манай Эрдэнэт байсан. Хоёрдугаарт Эрдэнэтийн өөрхөн хүн амын өсөлт тул нэлээд тесрэлтийн байдалтай бас өссөн. Ийм одоо жилүүд байсан гэж одоо хэлэх бай. За тэгээд содон шийдвэрүүд олон биелдэ шиг тэр бот ном байж байгаа. Тэгээд жишээлбэл бид нар Нутгийн удирдлагын одоо хоёр субъектийн хувьд Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагаас Нутгийн захиргааныгаа байгууллагатай харилцаанд бол бид нар шинжил хийсэн л дээ. Жишээлбэл аймгийн засаг даргын үйл ажиллагааг үнэлдэг системд орсон. Энэ бол бас л одоо манай улсын хэмжээнд бас төдийлөн байсан практик байгаагүй л дээ. Урд нь тийм практик байгаагүй. Жишээлбэл засаг даргын үйл ажиллагаа 7 үзүүлэлтээр дүгнэнэ гэдэг. Хурл өөрөө дүгнэнэ шүү дээ. Энэ маань нэг талаар засаг даргын үйл ажиллагааг дүгнэнэ гэдэг нь тэр засаг даргын үйл ажиллагааг жишээл нөгөө талаар харуулах гэсэн биш. Ерөөсөө Нутгийн удирдлагын байгууллагад хамтын ажиллагаагаа сайжруулъя. Нөгөө талаар бол засаг даргын үйл ажиллагаанд бас шин санаа, шин зүйлийг оруулах гэсэн санаагаар л ингэж хамтарч ажиллаж ирсэн. Ер нь аймагуудын засаг даргын тамгын газар эрдэнэ төлөөлөгчдийн хурлын хамтын ажиллагаанд бол олон сайн практикч бий бас одоо сар зүйлүүд байдаг те. Манай аймгийн хувьд бол ингэж хамтарч ажиллаж ирсэн гэдгийг хэлхэн зүйтэй юм шиг байна. За дээр нь сая манайхан бас хэлж байна. Бид нар бол хүүхдийн тийм ээ Орхон аймгийн хүүхдийн байгууллага хүүхдийн хөгжлийн асуудлаар олон шийдвэр гаргаж ирсэн, хэрэгжүүлж ирсэн. Дөрөвч бас ярьсан. Одоо жишээлбэл бүрэн эрхийн хэмжээнд 7 сургууль ашиглалтанд орно гэдэг нь өөрөө цаана хүүхдийн хөгжил тийм ялангуяа сургуулийн одоо ээлжийн коэффициентийг одоо үлэнд бууруулсан ийм арга хэмжээнүүд, цогц арга хэмжээнүүд бол болж ирсэн гэдэг хэлмээр байна. Тэгээд дүгнэж хэлэхэд бол манай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын 2000-аас 2004 оны хурал бол Орхон аймгийн эдийн засгийг эрүүлж үүссэн. Урд нь бол ямар байсан татаастай аймгийг татаасгүй тэгээд дээр нь улсад өгдөг аймаг болгосон. Ийм эрүүлж үүссэн аймаг болгосон. Төрийн үйлчлэгээг бол төрийн үйлчлэгээнд бол одоо шинжилт хийсэн. Жишээлбэл одоо олон зорилтууд дэвшүүлсэн. Тэгээд загвар аймаг болгох зорилтоо дэвшүүл тэрийг дүгндэг системтэй болсон. Ийм жилүүд байсан. За Эрдэнэт хотын ерөнхий төлөвлөгөө хүлээж иж бүрэн хүлээж авсан. За дээр нь түрүү манай Золзбаатар хэлсэн бас хишгсэн ерөнхийлөгчдийг давхар боловсруулсан ийм жилүүд байсан. Монгол улсын хуулийн дагуу Монгол улсын Эрдэнэт хотын иргэдэд газар зэмшүүлэх түүхэн шийдвэрийг гаргасан ийм он жилүүдийг бид нар үзсэн байгаа. За мэдээж баг түрүү бас би түрүүнээс ярьж ирсэн бас манай иргэд түрүү сонссон баг. Ер нь бол яг энэ 4 жил бол шинэ мянганы эхний 4 жил тийм ээ. Хуучин мянган одоо үдэж шинэ мянган шилжиж ирсэн ийм одоо бас хүмүүсийн ард иргэдийн бүх төчний хүмүүсийн тийм одоо их өрмөц үе байна шүү дээ. Тэр чинь 2000 он гарна гэдэг чинь тийм ээ шинэ мянган золгож байгаа. Энэ үе маань өөрөөсөө бизнесийн, улс төрийн, эдийн засгийн, нийгмийн олон зүйлийг шинээр харах тийм ээ. Шинэ нүдээр харах, шинэ үзэхөөс нарах ийм он жилүүд байсан. Бидний нэг үүргээ түүхэн одоо өргөд биелүүлсэн ийм хурал байсан гэж одоо хэлэх байна. Манай нэг одоо төлөөлөгчид цэг бодлого ярьдаг юм байл л дээ. Жишээлбэл би одоо 6 эрдэнэ төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга байлаа гэдэг. 2000-аас 2004 оны хурал бол нэлээд дээд түвшний асуудлыг ярьж байгаа юм шиг ийм
хурал байлаа гэж дурсаж ярьжсэн надад бас тийм би сонсч байсан л да. Энийг ийм зүйлүүдэд хэлэх байна. Тэгээд одоо Нутгийн удирдлагын байгууллага 25 жилээ болж байна. Тэгээд Орхон аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд үе үеийн одоо 7 удаагийн бүрэн эрхийн хугацаа сонгогдсон нийт төлөөлөгчд болон Нутгийн удирдлагын байгууллагын нэгт одоо хурал захиргааны байгууллагууд хэлээс агуулгыг та бүхэнд орон нутгаа хөгжүүлэх одоо энэ үсэд олон улсын амжилт авахыг хүсье. Ерөөй тэгээд манай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн 3 дахь бүрэн эрхийн төлөөлөгчд бид хүн 30 төлөөлөгчдийн өмнөөс одоо Орхон аймгийнхаа нийт иргэд ард түмэндээ сайн сайхны хүсэн яриаж байна. За 2000-аас 2004 оны одоо түүхэн товчооны цаг үеэр бас бид энэ хэсэгхэн хоромд аяллаа. Тэгэхээр эндээс сэтгүүлч миний би бас юу болж харваа гэхээр үнэхээр Орхон аймгийн нэг эдийн засаг хийгээд за Орхон аймгийн одоо цаашдын хөгжлийн гарц тийм ээ энэ бүхэнд бол бас үнэтэй хувь нэмэр оруулсан ийм бодлого шийдвэрүүд яг энэ цаг мөчид гарч ирсэн байна гэдгийг бас олж мэдэрлээ. Тэгэхээр Эрдэнэт хот бол өөрөө үнэхээр Монгол улсын хэмжээнд 100-ны манлаа гэсэн ийм том тодтголыг зөөсөн хот олж өргөжинд хэлсэн. Энэ хотыг ингэж одоо өргөн сайхан болоход тийм ээ 100-ны манлаа хэмээх ийм тодтголыг авахд үе үеийн одоо бүрэн эрхийн хугацааны үйл ажиллагаанд хийжсэн тэр хөтөлбөрүүд тэр үйл ажиллагаанууд цаг үеийн одоо гол шийдвэрүүд маань бол үнэхээр том нөлөөллийг үзүүлж исэн байна гэдг нь бол харагдаж байгаамаа. Ингээд түүхийн хуудсын бас гэрч болсон та бүхэндээ баярлалаа. Энэ урилгыг хүндэтгэн хүлээн авч хүндэтгэлийн өргөөнд бас морлон саатаж Эрдэнэтийнхаа үзэгч түмэнтэй өөрсдийнхөө одоо ажил амьдралын түүхээс за тухайн он жилүүдийн цаг үеийн одоо чухал үйл явдлуудыг бас дурсан санаж ярилцсан та бүхэндээ баярлалаа. Ингээд эрүүл энх хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье өрөөё. Баярлалаа та бүхэнд.